иргэд очиод хоорондоо зүгээр юм яриа сууж олно, шатар тоглоо сууж олно. А энэ тентийн хүмүүсээ хэлэл зааж байгаа. Байгаль ажиллагаатай. Байгаль ажиллагаатай байна. Тэрнээс ч заавал тэр нэг өөрөө дотор заавал нэг ийч бүрэн томоо төхөөрөмжтэй тэрээр яг нэг татна гэж бас болохгүй. Яг тухайн яг хүмүүсийнхээ Манай 19 хороноос болохоор 100-аас 16 хороноос юу та хийх төслүүд байлтай. Байр мөрийн 4-5 хороо. Тэнд дөр бол нэг юм байна. Тэгээд одоо байр мөрийн хороод үү чи юу нь бол байхгүй болох юм байна лээ. 2-3 хороо бол байр мөрийн зохицуулт руу барьж байгаа. Тэгээд намраас нааш юу яах вэ? Миний авсан мэдээлэлээр бол намраас нааш байр дуус. Тэрийг яг уучлаад тэр манай байранд дуусахгүй байгаа ч гэсэн уучлаад нөгөө бие хоныхаа төсөлт болсон юм удаа болж яаж болсон шүү дээ. Заавал байраа хөтлөө байсан. Тэгэхээр манайх бол 15-р хороонд бол аюул сайхан том байраа болсон юм. Тийм, ер нь шин тийм. Тэр 15-р хороо. Манайс 16-р хороо. 10 хороо бол боломжийн. 15-р хорооны тэр заавлыг бас аюул сайхан ашигладаг. Тэгээд тэр юу нэг айн хайрхан хараад одоо хорлцуулана хийдэг гэдэг боломж байгаа. Мэдээж 15-р хорооны тэгэхээр цаавар ганцхан 15 хорооны нэгдэл зарсан гэж болохгүй шүү. Ажилтных нь 14, 13-ийнх нь одоо байрандаа багтахааргүй үйл ажиллагаа явууллаа гэх юм очиад хийжээс болно. Хорондоо үйлдэл автаа. А бүр болохгүй бол нөгөө сургуулиудынхаа заалыг ашиглаж болно. Заавал байхгүй гэдэг нэгний танхим үйл ажиллагаа явахгүй байж болохгүй. Сургуулиудаа үйлдэл автаатай ажиллаад хэлтэстүүдийг бол сургуулийнхаа заалан дэсчсэн болно. Тэгээ ер нь хороодоо аягүй сайн хилцүүлгүүдэ хийгээд нэгдүүдэд оролцуулаад тэгээ иргэдийн нийтийн хурлаа заавал хилцэл хийхгүй ч гэсэн хурлаа нийтийн хурлаараа бас үйл явуугаа тийм намар нэгэн шийдвэр гэдэг юм байгаа гаргаад нэг явагдаж болно. Тэмхүүл ажиллагаа ер нь маш их ажилттай байх болно ер нь бол. Тэгээ аягүй сонирхолтой ажил дээрээс. Шин ажлын чи одоо тэгээ за манай хилцэлд бол би дараас хүсэхдээ дандаа надад залуу хүмүүс өөрөө би баг явж ажиллана. Тэгээ 3 орон гурван иргэнийхээ ажилтан байна хороовоо болж байгаа. Ерөнхийдөө бол хороонууд дээр л явж байгаа гэсэн үг. Тэгээ яг одоогор бол хороодууд нэг өдөрлөгд. Гэхдээ зарим чимчлэг дүр бас хайцсангүй байгаад 50-50 үүдээ бүр яг бүтэн шинжлэгдэх юм билээ. Гэхдээ хуучнууд нь байгаа. Шинэ хүмүүс бол яг одоохондоо яг юу их юм мэдхгүй байж байгаа. Яг нэг л. Тийм учраас ялангуяа гэдэг шинэ өдөрлөгдтэй байгаа. Эхний хэлж байгаа сайн сайн ажиллаа. Ихний танхим одоо бидний хэлцээний ялгууд байгуулагдаж байгаа энэ шалтгаан нь концепцийн талаас хэлцээ ойлгож ирэхдээ тайлбарлах хэрэгтэй нэг төрхгүй хоёр талаас нь өөрөө тэрнийг бас мэдэрч энэ надад бараг устрын гүн агуулгаас нь одоо концепцийн одоо яагаад ийм өршөлтийн шаардлага тавьсан энэ гэдэг нь бол нэг шаардлага үүсэх хэрэгтэй энэ номын өөрөөр яж байгаа энэ нь утгатай бараг энэ болчихсон юм гэдэг энэ номыг арай солилтой болох юм байна. Энд дээр бол түр байж байгаа санаанууд үлгээ уулаа. Хэвчүүдийн сахара юу гэхтэй ер нь бодлоо нөгөө бид нэр мөн үсэг хөлд коммуникацийн үүднээс тасалдав. Энэ энэ нэг байгуулах энэ их хэрэгтэй. 23 жил Монгол улсын хөгжлийн замаар яваа. Тэгээд энэ нэг зүйл хэрэг одоо тэр ихний үйлдэл хэрэгжүүлж чадсан байе гэж Монгол улсын хөгжлийн бүх нэг хэсэг нь бүхэл хэд намж гэсэн хэсэг тэд утгатай гэсэн өрөөсөө талыг барьсан иргэдийн оролцоо иргэдийн эрхүүдийн хөрсөн онцлог ийм байдлаар явсаас үүд Монголын ард шиг болох юм шиг ажиллах юм байна гэж. Энэ ажиллахыг засах гол арга нь юу гэхдээ тэр иргэний хамтлагыг сайжруулах иргэний хамтлагын үйл ажиллагааг идэвхшүүлэх хэрэгтэй. Тэгэхээр ийм одоо үзэл санаа гарч ирж байгаа. Ийм үзэл санааг хэрэгжүүлэхийн тулд төрийн жигүүдэд 50 босоогуудаар энэ хийгдэж явагдсан. Тэгээ төрийн босоогуудаа төрийн боловсруулалтын хоорондын уялдаа мөн төрийн босоогуудын санхүүгийн чадамж хангалт төрөс төрийн босоогууд санаачтай хэрэгжих хэрэг сачиг байхгүй. Энэ ажлууд бол төрийн босоогуудын хэмжээнд нь явахгүй байна гэх мэт ойлгогддог. Тэгмээд өөрөсөн мөрөгийгч төвтэй дэмжих үүднээс энэ ерөнхий алтан одоо юм төрийн боловсруулалтыг байгуулах иргэний алтаны төрийн байгууллага бол төрийн захиргаатах үүргийг хэлэлцүүлж гүйцэтгэхгүй.
энэ одоо бүх таарууд бас одоо хор хариуц шинжлэх ухааны төв бүгд төрийн нэмийг ярьж төрийн судалгаа ярьдаг бол та нар үеийн оролцоо ярьдаг иргэдийн идэвхтэй ярьдаг энийгээр болдог төрийн бүх талаа ашнаас үүдэл ялгаатай ялгаж харагдана нэг тийм өөр мөсөлтөөр юм одоо юу болох хэрэгтэй байна тийм шатар концептийн хүмүүд энэ дээр сайн уншаараа таамаглав үгүй түрүү хэлсэн ямар нэгэн устрын одоо жиг хандлагаа өөрөө тэр монгол улсын үндсэн хуулийг хэрэгжүүлж монгол улс төдийн хөшиг одоо чиг баримжаах одоо ийм арга чиглэл хоёр дахь давалгаа уу юу монголын одоо тэр нийгмийн хөгжлийн хоёр дахь давалгаа хэлж байгаа юм бид ойлгомжтой дараа нь чиглэлтэй гол даваад бид нэг ажиллаад байгаа даа бие одоо төвөрөө хоёр дахь давалгаа нь баг юм эн хорон үүсгэж бид бас уулзч ирсэн. Тэгэхээр ер нь бол энэ хорооны дүрм бид нар одоо энэ дүрм дүрмөө гэдэг юм дээр тэгэхээр хорооны дүрм гэдэг бид нар хоёр дахь хороо назахын толдгоор хороо хань уулын одоо 10 дахь хороо гэсэн үг нь бодлогоо гаргаж ирсэн. Тэгээд орхны хороонд бид нар нэгэн би миний хувьд аа бол одоо юм зэрэгтэй би баталгаа байна. Бид бас нэг хад үзэж байгаа юм ингээд тодорхой юм хэрэгцээд ингээд явж байгаа нэгсүүд бол одоо танаас ч их таарч байгаа. Бүх юм нэг гэхэд нэг бохоод төрүүлж чадахгүй юм бодлоо хийж чадаж ирсэн гэх юм. Тэгэхээр бид нэг хороонд бичсэн сүрэг гэж байна. Би Монгол улсын хэмжээгээр анхны одоо хороо багийн дүрмийг би бодсон тийм хороо төр хоёр дахь хороо болох гэж байна. Тэгэхээр шууд таасан. Утаачтай та 4-5 сар олон удаа шуудсаар хийж байгаа. Тэгээд тал талаасаа яриад иргэдийн нийтийн хуралдаан ярьж байгаа. Ийм болгох юм бол Монгол улсын хэмжээнд анхны баг хорооны дүрм гэдэг юм уу? Чингэлтэй дүрм ахын талаар бий болж байна. Одоо мөрөөдөл хийх юм бол тодорхой. Ингэж яваа байна. Тэгэхээр манай хэлийн гэдэг нь иргэний тахиуд туслах гэсэн та нар заавал нэг баашидтай хандлагатай одоо хан уулын иргэний тахиуд талаар нь үзэх хэрэгтэй. Тэдний одоо юу ч явуулах иргэний тахиу байна. Майх асартаа тэгээд өгчтэй юм санал болтой. Цоож ирэх. Яваач тавьчих. Тэгвэл та бүхэн тэнд чинь нөгөө үйл ажиллагаа юм бол юм ярьж үү. Ийм одоо сагстай юм одоо хийх гэж. Тэгэхээр та бүхэн маш их таарах юм. Тэгээд унаа унаагаар бодож хэлсэн юм шиг байгаад анаа таарсан байх гэж бодож байна. Хөөхтэй. Ийм хүн юм шиг. Тэгэхээр кампа кампа тэр юу нэг хатгасаа яриа юм. Манай нөгөө тоо